Энэ бол Сараа. Сараа бүгчээс дээр гардаг алт шүү. Алт нь алиментын муугаад ийм том болчихсон байлээ. За, алхаа алхаа. Тэр утсаар ир. Ууж болохгүй шээ алт. Өө, тэр нэг хүн байна. Тийшээ орчооч. Би ганаа. Би одоо би ганаа. Би чамайг хөрөөдөн дөө. Шүдий чи суглана. За, ханаа би бол манай төчнөр тоглодог. За хөө. Гээ хийцгээе. Юу? Зүгээр хийцгээе. Юу ч хамаагүй. За. За. За, тэгээд бай. Мэн костюм би чи байх байгаа сте. За, тэр ганаа манаа мэтийн мөнгөний анх дотол зайл заа юу. Би чи гонж маа шаацсан. Би зүгээр зайл. Йоо. Юу гшөө? Боль боль. Why my business? Йоо, why my. Чи архичин штэ юу. Йоо. Йоо, энэ нар эргүүлж үргэлж үнэрлэж шин. Дасны эксперт юм шиг штэ. Йоо. Яа. Йоо, хүн нэр яс. Гэх юм явлаа. Тэгээд Алтакийн влогд бас таатай байна. Баяртай. Okay, sorry. Хоёр талаар заа. Хүмүүст эрч хүч, урам зориг, ухаарлал, инээд баясгалыг өгөх тэр хүчийг яг одоо надад хайрлаач. Бүгд дээдсүүдээс ингэж авдаг байгаа. За, Алтакийн влог үргэлжлэж байна. Юу байна, Алтак? Таймда. Надад ингэж хэлсэн байхгүй. Би нэвтрүүлгийг нэг хийгээд тэгээ юм мод тавина гэсэн байхгүй. Тэгээ би мод тавина ойлгож байна шүү дээ. Мод Мод тавих чинь бас нэг юм хувцас унаатай юм байх бол гэсэн чинь тийм хүлээ авалт тэгснэ ийм өөр Алтак өөр ингэж хувцаслаж ирснээ намайг харинаарай. Нэг юм подолк ингэж оймсны юм шар марч шиг. Яаж байгаа юм та аа? Тэгээ хэд влог юм? Энэ одоо 22 дахь влог бол. Их бор морь баг бор морь. Дараа тоглол эвэр нургацсан. Тэг мөрөх гээд байгаа. Тэр хой хой. За. Оо, сүүлийн барьсан байна шүү дээ. Оо, яагаад сүүлийн бариад байгаа тэр? Тэр мөргөн шүү. Тэгээд одоо шагналтай чи чинь тодроод Хөөрхөн тоглолт. Аа, шил хөөрхөн. За юм уу те? Окей. За, өнөөдөр шагналаа танилцуулъя. Ер нь бол янз бүрийн ямар сэдвээр тогломоор байна? За, энэ бол яг хураг шиг. Код 80. Тэр Алтак ялцлаа. За, влог влог хийсээр байгаа. G Mobile алтан дугаар бас бас гарын бэлэгтэй iPhone 33 боллоо. Хөгжлөг бол баян. Баян хүнийг тэр манай ондоо баян хүнийг чинь харуултаа Бууж лээ. Энэ чи энэ болгон чи тэгээ өөрт нь дараа нь буян болж ирдэг гэдэг хүн гаргасныхаа хэрээр болдог гээд. Одоо энэ газрыг 10 саяар авлаа гэж маргааш мэдэхгүй хаа нэг дээрээс нь 20 сая орж ирдэг юм шиг лээ. Бас энэ гонжийг авч өгсөн. 200 доллар. Одоо энэ ингээд энэ өмсөж байгаа цамц энэ өмд нь байна. Бандаж нь бас байгаа. Санхүүгийн эрхлэл хүртсэн хүний инээд байгаа. Би ингэж нэж чадахгүй шүү дээ. Би чи инээгүй энэ. Энэ харч. Санхүүгийн эрхлэл хүртсэн хүний инээд байгаа шүү дээ. Юу юм бэ? Штэ тэгээд. Ер нь бол бүтэн дээр. Болтын гараа дүүдээ нэг байр аваад өглөө, машин аваад өглөө. Тэгээд ингээд цогцож байгаа шүү дээ ер нь тий. Влог нь орж байгаа гэсэн үг те. Тий. Энэ влогийг үзэж байгаа хүмүүс коммент хэсэг дээр дансаа үлдээгээрэй. Бүгдэнд нь мөгдлөгийн зүгээс бас өдрийн хоолны мөнгө явуулна шүү. Йоо, бүр яаж Зороо тавыг явуулахад бол. Яг нэг 20 20 зарим ресторан чинь яг уу нэг 20 морь дундаж байгаа шүү дээ. Гэхдээ энэ бол дансаа бичиж байгаа хүмүүс бас нэг тийм ресторан орох хэмжээний хүмүүс биш. Хогийн KFC MFC орж байгаа. KFC ч одоо юу вэ? Түргэн хоол. Манай Монгол тасаг юм шиг бай. За, мэдчих юм. Энд хувцас үлгүүлсэн хүн байна уу? Яасан? Хувц үлгүүрийг нь худалдаад аваад хүн. Авч өгөн зогсож байгаа хүмүүсийг бол Дансаа үлдээгээрэй. Найр гарагч нь буруутай байна гэж дууснаа ингээд нэг жирэмсэн болсон шүү дээ. Тэрийг яг юу танаа найз залуу чи яг зөв найрсан гэсэн үг тэгэхээр. Тэгэлгүй л яах вэ? Яа. Дээр харах чинь буруутай байна. Баярлалаа, guys. Yeah. Одоо нэг өгцгөө. Үүдий. Унах гэж байна. Алив бааз түүнийг аваад татаач тэ. Үүдий. Баа. Энэ хэний машин юм бэ штэ? Энэ залуу нөгөө нэг юу ягаа толом мололдог уу? Толон мололдог нэг толон янзлдаг нэг нүдэн шилдэг зүүн гараад шүү дээ. Яг адилхан байгаа. Тэгээ данч нүдэн шилэл байсангүй. Тэгэхээр Ер нь бол мөнгөөр юу ч хийж болд юм байна. За. Ингээд Шинэ Монголын шинэ сайтаа. Шинэ Монголын Tools гэдэг контентэд орлоо. Ялагч нь болчихлоо. Ингээд шууд мөнгө өгчт юм байна. Надтай холбогдоорой. Тэгээд миний Instagram руу чат. Дараагийн дугаар. Маргааш ICT 8-аас орчлээ. Блогонд ч орж реггигээс сурчлаа, UB Dub Club сурчлаа. Блогонд ч орж өнгө нэмээ сурчлаа. Блогонд ч орж пластик дизайнераа сурчлаа. Дизайн. За блогонд ч яг орсноо. Блогонд орж болох. 8-аас орчлээ. Юу энэ сая нөгөө реклам тулсан байгууллагын нэрийг хэлсэн хүмүүс бүгдээрээ манай компани данс руу 500 500 мянган төгрөг хийчихээ. Хав дотроо хөнгөлөлттэй болоо. Тийм шүү дээ. Тэр чинь нэг тийм 500 мянгаар ч юм хийдэг хүмүүс биш. За ярьчих. Үнцүүний нөхчөдгөө. Ой, үнцэн үнэ нөхцө гэдэг баян биш. 2 сая 500. Чи зүгээр 5 сая өгч хоёр удаа орчдгоо. Баярлалаа. 500 мянган төгрөг өгөөрэй. Энэ нөгөө блогонд орж байгаа шүү. Зүүн доод болон юу байгаа зай байгаа. Компанийнхаа логог барьж үзсэн бол 500 мянган төгрөг. 10 дээд болон авцсан байгаа. Албет өөрсдөө байд. Аа за ингээд алхдаг аппликейшн гаргаж байгаа шүү. 500 өгөөрэй. Блогон дээр хэлчихье. Өнөөдөр Шамбал 2500 төслийн баримтат кино 21 цагаас боловсрол дээр гарсан. 2020 оны 10 сарын 8 ухрааж үзээрэй.